За. 27 27 минут. 13 ороод ирсэн юм шүү дээ. За, live анд орж ирж байгаа та бүхэндээ энэ сайхан оройн мэндийг хүргэе. 17 он болж. За, сүлжээ юм уу байгаа юм даа. За, хай гэж. За, хай хай. За, манайхан live share лээд ороод ирээрээ. Live share лээ ороод ирээрээ. За, оройн мэнд хүргэе гэж. Оройн мэнд хүргэе. За, live сайхан share лээд ороод ирээрээ. Юу аа нэг чинь 50 сайхан байна. За, 49 хүн болсон. За, сайхан live share ийг ороод ирээрээ. Ороод ирээрээ. 54 боллоо. Сая болсон юм. Болсон баг. Тагалцаа. За, 54. За, share ийг ороод ир манайхаан. За, соёл гээд одоо ресторан, лаунж дээр лаунж, караоке дээрээс live хүргэх гэж байна. Хай bro гэж байна. За. Тэр манайхан. За, 68 болсон байна. За, шидэнд нь оройн мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан амарцгааж байна уу? Өнөөдөр амралтын өдөр. За, амралт нь ая тухтай тавлаг сайхан өнгөрч байна уу гэж. За, тэгээ live аа сайхан share лээд өгчих. Сүлжээ жаахан муу байгаад байна. Сүлжээ унаад байна шүү. Ямар live бэ гэж байна. За, энэ соёл гээд караоке, за, ресторан, лаунж. За, энэ дээрээс live хүрч байгаа юм аа. Тий. Орой мэнд юуны талаар live байл гэж. За, ер нь бол одоо сурталчилгаа, тийм ээ, гэж ойлгож болно доо. Тэгээ эднийг сайхан ер нь харуулнаа, дараа нь сайхан live аараа харуулад, за reel бичлэгээр ч гэсэн бас сайхан харуулад ингээд оруулаад тавина. Нэг бол маш тухтай, маш гоё газар байна. За, тэгээд караокены хувьд бол дуугаралт энэ тэр маш цэвэрхэн дуугаралттай. За, хөгжим техник хэрэгсэл үнэхээр одоо бас царгисан сарнисан байхгүй маш гоё дуугаралттай ийм одоо газар байна. За, 79. За, тэгээд share хийгээ сайхан оройн мэндийг хүргэе. Орж ирж байгаа 82 хүндээ энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайхан амарцгааж байна уу гэж. За, тэгээ энэ муул цайлаад байгаа нөхдүүд бол яах вэ? Эднийг бол комментын айхтар уншихгүй. Юу вэ? За, тэгээ сайхан Аядууны мэнд хүргэнэ. Аядуу хоёр дуу дуулаад тэгэл хоолоо сөөчөд юм да. За, сайн байцгаана уу? Соёл караоке ресторанаас та бүхэнд нэгжиж байна. За, миний хажууд бол одоо Reaction тогтхоо дүү маань сууж байгаа. Тэгээ бид хоёр одоо энд live хийгээд. За, тэгээд энэ соёл гээд ресторан, караоке, лаунж. За, эднийг бол маш гоё бас одоо тухтай газар шүү тий. Маш гоё газар байна. За, караокены хувьд бол одоо энэ сайхан дуугаралт муугаралт бол маш сайн ийм гоё газар байна. Тэгээд бас ирээд нэг live хийгээд өгөөч гэд. Тэгээ энэ хүсэлтийн дагуу ирээд ингээд live хийж байгаа юм аа. Live гацаад байна шүү л гэж чинь. Харин тийм ээ, сүлжээ унаад байгаа юм аа. Миний одоо энэ сүлжээ унаад эднийх яг энд нөгөө Скателийн сүлжээг унадаг юм байна. Сүлжээ унаад байна шүү. За, live хэр гацж гин үү манайхаан? Хэр гацж гин үү хэлээд өгөөрэй. Ер нь гацалтай байна уу? За, тэгээ ингээд сууж байна манайхаан. Амралт нь ая тухтай тавлаг сайхан өнгөрч байна уу. Явж бөхөө үзээл гэж байна. За, бөхөө үзэж амжихгүй байна. Маргааш одоо барилдаанаа үзнэ. Заан султангуудын хүндэтгэлийн барилдааныг маргааш сайхан үзнэ. Муулаад л явчлаа гэж. Ямар live бэ гэж. За, энэ одоо Соёл гээд одоо ресторан, караоке, за лаунж дээрээс одоо энэ live хүрж байгаа шүү. Тэ. гэж. За, орой минь дүргийа. За, нэг юм балаа бичээд байгаа аваргууд гарна шүү энэ live дээрээс. За юу. Тий, энэ нэг юм тархи толгойнхоо потенциал оюун санааг удирдаж чаддаггүй тий. Нэг ийм нөхдүүд бол одоо live н дээр орж ирдэг бас жоохон болих хэрэгтэй шүү. Аваргуудаа тий. Жоохон хүн ухаантай бай шүү. Тий. Би энд ялчихгүй. 17-д байдгүй соёлоо. За, биш ээ, энэ хороололд байдаг. Москва Москва их дэлгүүрийн одоо яг одоо замын эсрэг талд Москва их дэлгүүрийн өөдөөс харсан. Тэгээ Соёл гээд одоо ийм ресторан, караоке лаунж байна. За, тэгээ тэн дээрээс одоо live хүрж байгаа. Тэгээд эдний хамт олон бас ирээд бас нэг ийм live хийгээд өгөөч ээ гээд. Хэлсэн учраас энэ дээрээ ингээд live хийж байна. За, ах зуу татж үзүүлээч гэж байна. За, энэ караокед орсон хүн болгон одоо архидаар суудаггүй байгаа шүү, тийм ээ. Энд бол сайхан одоо стресс алжаалаа тайлж, дуртай дуугаа дуулж, ингээд сайхан дуу хуурдуулаад, тэрнээсээ сайхан кайф аваад ингээд гардаг байгаа шүү, тийм ээ. Караокед орохоор бол ерөөсөө нэг архидаар суудаг гэж ойлгодог ийм одоо нөхдүүд их байгаад идэм шиг байлээ. Тийм зүйл байхгүй. За, миний хувьд бол одоо машин тэрэгтэй явж байна. За, тийм учраас одоо энэ дээрээс сайхан live хийчхээд, за тэгээ ганц нэг сайхан дуу дуулаад, за ингээд одоо гарнаа гэж, тийм ээ. За, юу байна даа гэж тайван байна. За, сайхан тэгээ share лээд live ингээд сайхан ороод тэр 92 хүн. За, тогтхоогийн live энд явж байгаа юм байна бас. За, тэгээд манайхаа сайхан live share хийгээд сайхан ороод ирээ. Хэдүүлээ сайхан нэг өрөө сайхан ярилцаад эдний одоо энэ байршил, эдний одоо сайхан энэ тавтай тухтай орчныг одоо оруулнаа. Тий, live аараа сайхан харуулъя. Эднийг бол бас одоо энэ тий зааландаа бол бас ийм амьд хөгжмийн юу муутай байна. Бас тайз майзтай юм байна. Муу юм бичиж байгаа байдгийг блок л гэж байна. За, ер нь блоклж байгаа, блоклж байгаа тий. Блок хийж байгаа шүү дээ. За, тэгээ сайхан share лээд ороод ир манайхаан share share. Ер нь бол энэ амралтын үеэрээ за ингээд нэг юм амарж байгаа үеэрээ энэ караокед ороод за сайхан одоо эдний одоо сайхан одоо ам чанартай сайхан хоолыг идээд за тэгээд ийшээ орж ирээд энэ сайхан дугуйралт хөгжим тийм ээ зүйл нь бол маш гоё дуугаралтай юм байна. Тэгээд эднийд орж ирээ сайхан ажлынхаа алжаалыг тайлаад дуртай дуугаа сонсоод дуугаа дуулаад за ингээд хамт олон найз нөхөд тийм ээ орж ирэхэд бол маш гоё тавтай тухтай орчин бол угтаж шүү. Сая ороод ирэхэд бол маш одоо юм гоё тухтай орчин ингээд угтаж байгаад бол бас одоо сэтгэл өндөр байна тий. Ярихад ч гэсэн одоо сэтгэл хангалуун байна тий. Нэг бол одоо ингээд сайхан караоке одоо энэ өрөө нь бол маш гоё байна тухтай. За тэгээд энэ хамгийн гол нөгөө караоке чинь дуугаралт штэ. Хөгжмийн дуугаралт. За маш гоё цэвэрхэн дуугаралттай бол тэгээд дуулахад бас их гоё байдаг штэ. За юм байна. За тэгээд сайхан амралтын өдрөө сайхан live аа share хийгээд за ингээд сайхан ороод ирээ гэж. Амжилт гэж байна. За баярлалаа. За сайхан share лээ. За тэгээд тогтхоог ороод ирэхээр ганц нэг сайхан дуу дуулуулъя. За миний хувьд бол бас ингээд чадхаараа бас ганц хоёр дуу дуулъя. За тэгээд ингээ хоолой гэсэн ингээ сөөчөөд байгаа юм аа. Тэгээд хоёр дуу дуулаад хоолой сөөчөөд шүү. За нөгөө ном нь хаана вэ? Ганц дуу явж байдаг юм. Одоо live үзэж байгаа улсууд гацаад байж байна. Харин тийм ээ, сүлжээ унаад live гацаад байгаа шүү. За тэгээ минийх бол тасарч магадгүй шүү. Ингээд live гацаад байгаа учраас бас одоо тасрах магадлал өндөр байгаа даа. Монгол хийморь гэдэг дууг дуулвал барах нь уу? Монгол хийморь гэдэг дууг дуулж өгөх үү? Лавгсүрэн Баянлаа л гэж юм да. За Баянлагийнхаар хийгээд үзье да. 36 252 36 252. За Баянлагийнхаар нэг хийгээд. За нэг за live үзэж байгаа улсуудаа зориулъя. За энэ мэдэхгүй дуулаач та. Ёстой мэдэхгүй юм. Энэ ямар юмсан бэ? Мэдэхгүй дуу бол За тэгээ хажуу талд малд бол одоо хамт олноороо сайхан энэ караоке гээд. За цэг ороод ирж байгаарай заа. Би бас ганц одоо гайгүй хоолой ам шаардахгүй ганц дуу дуулчихмаар байна. Дорнын цагаан сарыг дуулах юм уу? Дорнын цагаан сарыг дуулнаа. Дорнын цагаан сарыг дуулнаа. За дорнын цагаан сарыг дуулаад байгаа. Дорнын цагаан сар чи байсан. 923 900. За. За дорнын цагаан сарыг. За шүрэг шүрэг. Энэ хорвоод би ах гэж төрсөн ба энэ хорвоод би уух гэж төрсөн, энэ биш ах гэж ирсэн ба аль бурамшигсан тасарч тасарч дуурсан. За шээ. За, баярлалаа. Юу яцхан да, юу та одоо миний хаягаар live хийгээд байгаа юм болооч та. За, та бүхний сайн оройн мэндийг хүргэе. Их болтыг илгээчээд гадуураас ажил амжуулж байгаад ирлээ. Тэгээд өнөөдөр ямар учиртай live бэ гэхээр Монгол улс Улаанбаатар хот 3 4 дугаар хорооллоос одоо яг нэг Москва их дэлгүүрийн яг замын эсрэг талд соёл ресторан паб шүү дээ, одоо тий паб, караоке, одоо лаунжтай ийм одоо гоё газар байна. Тэгээд тэр газраас та бүхэндээ хямрал их болдтойгоо би бас ингээ хамтдаа ингээ live хийж байгаа маа. Тэгээд та бүхэндээ сайхан оройн мэндийг хүргэе. Тэгээд 2026 оны өнөөдөр хэдийн бэ? 3 дугаар 4 дугаар сарын 11 нь 11. 11-ний сарын 20 мэндийг та бүхэндээ хүргэе. Тэгээд өнөөдөр сайхан дуулна. За, дундаас нь азтай үзэгч тодруулна. Бид нар бэлэг өгнө. Зөө. Тий, бэлэг өгнө шүү. Тий. Азтай үзэгч. За, live сайхан үзээд байгаарай манайхан. Тий, тэгэхээр хоёулаа дундаа нийлж байгаа бэлэг авчих шүү байна тий. Тий. Хоёулаа ерөнхийдөө бол одоо нэг 20 мянган нийлээд ч юм уу, нэг азтай үзэгчтэй 40 мянган 50 мянган төгрөг ч юм уу нэг бэлэг авчих гэсэн. Би тэгж бодлоо. За, тий. Алийн болон одоо тий. Ерөнхийдөө бол одоо Болж байна. Тий. Тэгэхээр их удаач бэлэг өгнө, би ч бэлэг өгнө та бүхэнд. Та бүхэн сайхан дуугаа захиад амилна. А тэрнээс гадна хаягаа нэг танилцуулж идэх үү. За, тэгье. Тэгээ хоёулаа хаягаа За. хаягаа танилцуулаад тэгээд дуугаа дуулаад тэгээд За, ингээд хаягийг сайхан танилцуулаад за ингээд live дээр харуулчихъя. За, нэг За, одоо ингээд харуулнаа. За, эднийг бол маш гоё тухтай. За, энэ камерыг нэг аччихмаар байна. За, энэ гадшаа нь гараад хаягийг харуулад авчаа. Сайн уу?